алахгүй одоо шууд яриандаа орё би хариулъя гэж байгаа юм гараа өгдөө алахгүй за тэгвэл ерөнхийдөө жоо алалтаа өргөжлүүлэх гэсэн юм байна шүү дээ ерөнхийдөө нэг юм хөө яваад байт юм аа сүүлрүүгээ та нар харин микрофон булаацалтаа зүгээр бид нарт ярих боломж олгохоо болчихгүй гэж би санаа зовоод боломж олж байгаа дээр нь ярьж лээ тэгэхээр дигнити гэж үг нь ингээд маш их олон санааг агуулсан байт юм аа л да а нэр төр ноён нуруу а сай сургууль дээр явж байгаад бол хүндлэл устдаас хүлээх хүндлэл гэдэг ингээд ярьж байгаа. А бид ярихтаа болохоор энэ юу нь бол энэ бүхний бүгдийн агуулга дээрээс нь зөвхөн өөрийгөө үнэлэх үнэлэмжээс эхэлдэг тийм зүйл байт юм байна. Хүн эхлээд өөрийгөө зөв үнэлж өөрийгөө та үнэлэх хэрэгээр нэг жаахан сонир сонсогд байх хэрэгтэй. Өөрийгөө үнэлэмжин дээр тулгуурлаад үнэлж эхэлснээр нэр төр хэлдэг. А нэр төр нь тухайн хүн болгонд анх төрөхтөл бий болж бүрэлдэхтэй тийм зүйл байдаг. Нэр төргүй гэж хүн байдаггүй. Байхгүй юу? Юу гэж бодож байна? Нэр төргүй хүн гэж байх уу? Байхгүй. Хүн болгонд байдаг гэж байна. А нэр төрөө алдчихсан хүн байж болох уу? Болох уу? Яавал алдах уу? Ямар үйл хийвэл зам муу гэж үү? Өөрийн хүний итгэлийг. Бусдын итгэлийг алдвал тэр хүн өөрөө дотоод байсан тэр нэг нэр төрөө алдчихлаа гэдэг тийм мэдрэмж төрж болох юм даа. Өөр ямар үйл хийвэл яах вэ? Нэр төрөө алдах уу? Нэр хүндээ репутацтэй. А тэгэхээр ингээд нэг ялгаа гарч эхэлж байна шүү дээ. Хүн бусад хүмүүс хөндлөхө болчихлоо. Тэр хүн нэр төргүй, нэр хүнд, нэр хүндгүй болчихно. А нэр хүндгүй байж гэж за нэр төртөө байж болох уу? Болох уу? Одоо ганцаараа арал дээр өгөн байж гэж бодъё л доо. Гэхдээ их ингээд ноён нуруутай харц дээгүүр нуруу шулуун ингээд алхачих болно шүү дээ. Ганцаар Робинсон Крузо нэр төртөө хүмүүс юм шүү дээ. Ганцаархнаа үжиж хинээр сүндлүүлэхгүйгээр өөрөө амьдралынхаа төлөө тэр тэмцээд гал түлээд хоол ундаа хийгээд даашингаа бариад хувц сунраа хийгээд амьдсаар агаад ирсэн шүү дээ. Санаж байна уу? Тэгэхээр нэр хүнд гэдэг нь болохоор бус хүмүүс өгдөг тийм зүйл байдаг бахан. Нэр төр гэхлээр хүнд өөртөө байж байгаа юм байна. Нэр төрөө тэгвэл нэр хүндийг алдах тухай жишээ сая ярьлаа. Нэр төрөө алдсан хүн ямар баах вэ? Зөв төрслөө өхөн байна. Бодтоо тань нэр төргүй хүн байж болох уу? За Робинсон Крузо ганцаархнаа үжиж хэдий ч нэг их өөрөнд хүндлээд авах хүмүүс нэр хүнд гэж тэр аргал дээр баглаж байгаа байх. Нэр төр байсан ба шүү дээ. Нэр төртөө байсан байна. А тэгтээгүй л нэр төрөө алдсан хүнийг та нар ямар хүнийг хэлэх вэ? Гахснаа. Байх ёстой байж багх болсон. Байх ёстой байж багх болсон. Тэр хүн байж болох уу? Болохгүй юу? Ер нь амьд явж байгаа нэр төртөө байх юм болов уу? Нэр төр бас хэврэг зүйл байх юм байна. Эвдэрдэг. Эвдэрч болно. Тэрийгээ тэгээд хайрлая гэдэг бид нар эрхэмлэе гэдэг юм өдөр зохиогоод байна шүү дээ. Тэгэхээр ямар ч юусан бол алдаж болох юм байна гэдэг дээр сүмөр санал нийлэх үү? Энэ тухай өмнө нь бодож ирсэн ярьж ирсэн хүмүүс байна уу? Нэр төрийн тухай. За бодцоогоо хүмүүс шударгаар гараа өгч. Яг нэр төр гэж энэ хосдлын тухай. Тэнд нэг шударга залуу. Тэр бол маш нэр төртөө юм байна. Ягаад вэ гэхэлээ нэр төртөө хүн туйлын шударга баг хэвээр. Тэр шударга баг. За тэгвэл шүү дээ тийм нэр төрөө алцсан хүнийг дахиад би тэгвэл одоо дүрсэлж өгөх үү? Та нар халж авах орно. Болж гэнэ үү? Би бичээх талаатай тэгэхгүй. Би бол халдсан байгаа шүү дээ. За яг тэр жишээ рүү орохоос өмнө нэр хүндээ бүр эцэлээд ингээд цөмөр хань орхихын тулд нэр хүндтэй юм. Монгол улсын ерөнхий сайд нэр хүндтэй юм. Мөн үү? Тийм учраас сонгогдсон. Ерөнхийлөгч нэр хүндтэй юм. Монголын хувьдны албаны ерөнхийлөгч тодорхой хэмжээнд. За тэгвэл нэр хүнд гэдэг юм болоод ингэж байж байгаа юм байна. Нэр төрөө эрхэмлээ гэдэг яриад байдаг. Би бол яг хаа өөрөө нөгөө бичил зээлийн
тийм үйл ажиллагаа Монголд анх явуулж эхэлсэнээр хүмүүс зарим мэдэж магадгүй та нар бүгд тэрийг жоохон хөөгдөд байсан бололтой. Жижиг зээл болгож байсан шүү дээ. Тэгэхээр улс ядуу байхад төр засгаас ямар бодлого хэрэгжүүлдэг вэ эрэгдэдтэй? Татаас тусламж өгдөгтэй хандив. А тэгэхээр би зээл өгвөл тусламжаас юугаар ялгаад та? Хандив өгөхлөөр хүмүүс аваад хэрэгжүүлчих юм. Тэгэл ямар нэгэн үүрэг ариуслага багхгүй. Зээл өгөхлөөр эргүүлж төлөх ёстой. Эргүүлж төлөхийн тулд яах ёстой? Хөдөлмөрлөх ёстой. А тэгэхээр нөгөө нэг хүн даваачаад наа гэдэг ингээд нэг хандив өгөх очоод судалж байгаад энэ зээл чинь төлөвтгөх юм шүүгээ зээл өгөх юм ялгаа гарч ирж байна шүү дээ. Би энэ дээр нэр төр эрхэмлэх юм гарч ирнэ гэж хэлж байна. Хүн байна шүү дээ тэмээ. Өөрөө анханасаа ингээд төрөхтөө нэр төртөө төрдөг. Та нар нэг зүгээр ингээд годомжинд хуйлах хийгээд сууж байгаа хүмүүс бас хоёр төрөл байдаг гэдэг сандаа. Ямар хоёр төрлийн бойлох ч юм байдаг вэ? Гуйлах гэж байгаа хүмүүс. Аа? Нэг арчаатай гуйлах ч гэдэг хэлж байна. Чи тэрийг нэг дэлгэрүүлэлт нашаа та. Тийм билээ. Арчаатай арчаагүй гэж байна. За энэ их гоё үг байна. Би цааш нүгэлтлүүлээс сонсоо. Тийм билээ. Пүрвч ав. За пүрвч ав хоёр төрлийн гуйлах ч байдаг гэдэгтээ санал нэгдсэн надтай. За арчаатай гуйлагч нь яг тийм гуйлгаа ирээд одоо улсын хэмжээний төлөв гэхдээ зарцуулдаг. Нэг хэсэг нь болоод олсон өмөрөө зүгээр тарихуучдаг, тарихуучдаг тийм байна. За тэгвэл энэ ч бас нөгөө бүр арга нь барагдсан тийм ээ. Мөнгө хөрөнгөгүй гэргүй болсон, годомжинд байж байгаа хүн нэр төртөө байж болно. Одоо бид нар нэлээд өгч очиж штэ нөгөө нэр төргүй хүн рүү. Нэр төргүй хүн нь зөвхөн тэр мөнгө олчоод арх уухаасаа гадна яадаг вэ? Годомжин заримдаа явж хахад нэг 10 төгрөг өгчлөөр оо юу юм гэдэг ингээд нэг удаас шидэг ч юм уу эсвэл өшөө мөнгө өгөлтэй гэдэг ингээд зууралтай байдаг юм. Тэр хүн өөрийгөө хөндлөхөө болсон. Хүнээс юм шахаж шаардаад тэр нэг ичих зовх зүйлгүй болцгоо нэг нэр төргүй хүн гэж хэлэх юм. Гуйлах хэрэгтэй санаа зовх болсон. Бүр долоондор хүн болоод юу яах вэ? Хүүхдүүдээ өөрийнхөө төрүүлсэн хүүхдүүдээ дагуулчих очиад тийш очиж тэндээс мөнгө авчиж гуйлахгүй гэдэг. Тийм хүмүүс байт юм. Тэгэхээр тийм зүйл аль болохоор баг багаасаа гэдэг үгнээс бид нэр төр гэдэг тухай ойлголтыг ер нь залуустайгаа цөмөрөө жоохон ч ихсэн ярьж жилд нэг удаа ярихлаар энэ уулзалтаас гараад та нар дотроо дараа нэг удаа амьдрал дээр ч нэг тохиолдол болоход нэр төр гэдэг маань юу вэ гэдэг талаас нь бодоод үйлдэл чонголтой хийхтэй зөв чиг рүү амьдралаа ингээд залуурдаад явах болцоотой болох юмаа гэдэг үгнээс өнөөдөр цөмөрөө энэ арга хэмжээг зохион байгуулж байна. Тэгэхээр сая би айгу тийм туйлширсан жишээг бол хэллээ шүү дээ. А гэхдээ амьдралд бол маш их олон зүйл тэгээд нэр төр бол гарч ирдэг. Хүн болгонд байдгийн юм чинь бид бие биендээ яаж хандах ёстой вэ? Өнөөдөр надтай нэг залуу би одоо нэрийг хэлээд явах. Гэхдээ тэр залуу бол өөрөө их бахархалтай, тэмүүлэлтэй, зоригтой, зоригтой тийм хүн байлаа л дээ. Ангаахтай суудаг. Нэр нь хэлэхгүй. Өөрөөс хэрэгэлсэн дэр. А тэр залуу төрөхтэй ингээд саадчилтай төрчихсөн байх. Тэгээд би энэ ингээд салхалтай нэг тийм өвчин байдаг шээ тархина. Тэр үед заалт дуур ангаах ойлгоц сууж байгаа босч ирээд үгүй. Босх гэснэ босч чадахгүй. Яг бол гүл дээр зогсох тийм хүндрэлтэй. Ингээд нэг ийм салхалтай байдаг учраас тэр үед босч ирээд миний нэр төр бол манай найз нөхөд намайг ойлгоод миний энэ дутагдал зовлонг хүлэн зөвшөөрөөд байгаагаар мөн хүлэн зөвшөөрч тэгэд намайг зүгээр ирүүл хөгөт шиг дундаа ингээд аваад явдаг. Миний энэ дутагдлыг өдрө болсон сануулдгууд би нэр төртэй сургуультай сураад эмчийн мэрэгчлийг эзэмшээ өөрсдөө юм зовлонд идэгдсэн байгаа хүмүүст туслах тийм боломжтой байгаамаа гэдэг хэлж байна. Тэгэхээр тэр хүний хэлсэн үгэнд нь бол нөгөө хоорондын харилцаан дээр нэр төр ямар их чухал вэ гэдгийг ойлгох хэрэгтэй. Өнөөдөр би нэг арай нэг хүчгүй байгаа хүнийг ойлчаад одоо үнэхээр тэр хүн нэр төргүй юм шиг жагсаагаад командлаа шахаад өөрийнхөө рүү байлгаад ирэхлээр нөгөө нь тэнд зогсож байгаа хүмүүс маань
нэггүй байдаг шүү дээ. Дарга нь очиод ингээд нэг дарагдлаад байв. Тэгэхээр тэр нэр төрөл нь халтгалаа хүн бүхэн нэг жоохон сонирм байдаг шүү дээ. Одоо багшч байна уу, даргач байна уу, одоо ахмад хүчтэй хүн ч байна уу тийм ээ. Хурчээрээ нэг тодорхой хэмжээнд нөгөө хүнийг хийх дургүй зүйлээ ингээд хийлгэх гээд шахаад авахлаа нэр төрөн дээр нь халтаж эхэлж байгаа гэсэн. Тэгэхээр хэрвээ бид нар тийм байдлаар өөрсдөө оруулахыг хүсдэггүй бол хин нэрнээс айж эмээсэн байдлаар амьдрахыг хүсдэггүй бол бусад дээр ч гэсэн би өөрөө бие авч явахтаа харилцахтаа гүнзгийртэй хандаж энэ хүн бол нэр төртөн эцэг ихэс заяасан нэр байж байгаа. А тэр хүний өөрийнх нь амьдралын туршид олж авсан боловсрол эзэмсэн мэрэгжил хийж байгаа ажиллаар нь бид нэр төрийг бол бас гаргаж ирж ингэж хүндэтгэлтэй харьцдаг. Тэгэхээр биендээ харьцах тэр харилцаан дээр нэр төр бол маш их чухал ач холбогдолтой тэр нэг ойлголт байдаг юм. Ойлгомжтой байж байна үгүй юу? Ойлгомжгүй. За тэгвэл эхлээд өөрийгөө хүндэлж эхэлнэ. Үнэлнэ. Өөрөө дотоод үнцний юм тодорхой ертөнцийг бий болгоно. Тэр үнцэн дээр тулгуурлаад бусдад харьцах харилцаан дээр энэ хүндлэл тодорхой хэмжээний орон зайнаас харьцах баримжаа хүн дээр бол бий болж ирэх хэрэгтэй гэдэг нь нэр төр гэдэг нь өнөөдрийн өдрийн туршид бид нар ярих болно. Монголын зүүр цэц өгөөд байдаг нэр төртэй холбоотой, нэртэй холбоотой. Санаж байгаа хүмүүс байна. Нэр хугарахаас яс хугар. Нэр гэдэг тийм үнэтэй зүйл байсан юм байна. Одоо манай Наидалаа гэдэг Монголын эдийн засгийн форумын захирал байж байгаа. Тэр хүн ихэс төрхт нь Наидалаа гэдэг нэр өгсөн. А гэхдээ энэ хүн бол өөрөө боловсорч хөрөнгө оруулалт хийж тодорхой хэмжээнд ажилласан үр дүнд Монголын эдийн засгийн форумын захирал гэдгээр ингэ явж байгаа юм. Тэгэхээр хүн бол амьдралынхаа туршид өөрийнхөө нэрийг бас ингэ босгоод явдаг. Тэр нэрээ хугалахгүй байхын тулд тодорхой хэм хэмжээнд захирагдаж явдаг. Аль болохоор сайн нэг хийх юмсан, ажил дээр хамгийн мундаг нь байх юмсан, үр дүн гарах юмсан гэдэг талаас. Өөр зүрчсэн хүн санаж байгаа хөлт байна уу? Хүн нэрээ тогс өдөө. За өөр. Муу нэрийг хосолч эс айлхан, сайн нэрийг хүсвч эс олноо гэдэг үг байдаг. За өөр. Дуудах нэрийг ээж ав, дуурсах нэрийг өөрөө. Хүн өөрөө тэр дөрөвний миний хэлдэг зүйлийг саний зүрчцүүгээр бол харж болж байна. Тэгэхээр би зүгээр өөр дээр хэлэхэд өнөөдөр Монголын оюутны холбооны ерөнхийлөгч сангийн дэд сайлаар ажиллаж байна. Энийг болохоор надтай холбон Ганхуйг гэж болов өшөө маш их олон хүмүүс байж болно. Гэхдээ миний онцлог нөгөө хийцэн байгаа хийж байгаа ажил үр дүнгээр бол хинжигдэд нийгэмд хамт олондоо танигдаад явдгаа, түүгээрээ ялгардгаа гэдэг дээр байна. За ингээд би түрүүн нэг жишээ ярьсан. Тэр жишээг ярихаас өмнө та нараас нэг амьдрал дээр ч тохиолдсон нэр төртэй холбоотой нэг зүйлийг жишээг сонсомоор л асуулт тодорхой санаа байв. За хамгийн дөрөвд эхлэх салхи хаалгацсан зоригтой залуу байна уу? Залуу охин байж болно. За. Залуусаа. За манай оюутны холбооны дарга болох тэндээс хэлчихэж байна. Мэндэрс фанайта. За сайн байна уу? Би өнөөдөр Global Shapers буюу дайнд дэлхийг тодорхойлогч гэж нэрлэгдэх 30 хүртэлх насны залуучуудыг төлөөлөөд Монголд ойролцоогоор 10 орчим хүн байдаг. Энд бүгд өөр 10 жилийн болон бусад ихтэй сургуулиудаар бид нар хамтдаа баг болоод яриа хийж явж байна. Тэгэд та бүхэнд мэдчилж байна. Энэ ер нь яг ингээд өнөөдөр
дэлхийд даяар дайны дэлхийн нэр төрөөр хэмлэх өдрийг хэрхэн яаж тэмдэглэдэг вэ гэхээр зөвхөн урд нь нэг хүн гараад бас яриад зүг ойлголт өгөх гээд ингээд хас илүү тэгээр бас оюутан залуучууд бид нэр өөрсдөө аливаа зүйлд итгэхтэй өөртөө итгэлтэй дэлхийгснээ хилдэг одоо дөрөн бас жишээ тацнаг байна уу ноён нуруутай байна гэдэг бол одоо монголчууд эртээр үеэс бид нэр төрсөн амьдрах тэр ноён нуруутай цих хүний өдөөс үг хараад нүд нь цих одоо ингэ хэлж чаддаг байдал тийм үү тэгээ энэ бүх зүйлийг бас агуулга тэгэхээр залуучууд бид нэс чигсэн ийм одоо арга хэмжээ үйл явдал байна бас тохиолдоод байдгүй тэгэхээр ийм зүйлүүдэд ер нь бол өөртөө итгэх итгэл тэр бол бас хамгийн чухал нэр төртөө байх нэг зарчмуудын нэг гэж би бас хөдөө боддог. Тэгээ би бас яг та бүхэнтэй нэг түүх хуваалцъя гэж бодлоо л доо. Тэгээд үнийг бас өнөөдөр 10 жилийн сургуулиуд дээр ч гэсэн нэлээд явж ярьж авсан. Тэг юу гэсэн гэхлээр нэг гээд залуугийн тухай анх ихэс дөрөхтөө хүлгүү хоёр гаргуу хоёр хүлгүү төрсөн. А гэхдээ тэр хүн бол одоо үнэхээр өөрийн тэр дахир дутуу байдалтай гасаа гондроо тэгээ байх биш харин ч залуучуудад та нарт юу вэ тийм үү боё мэдээж 2-2 байгаа та нар яагаад жишээлбэл одоо өөрийнхөө үсэл бодол хийхсэн юм аа хийхгүй зарим үе өөрт одоо ингээ байгаа юмда сэтгэл ханамжтай биш те би өндөр биш би царай мотой биш одоо царай мотой ч юм уу те надаа мөнгө байхгүй надаа найз байхгүй байнга нэг тийг шалтыг тоочдгоо бас болох хэрэгтэй тий. Одоо яг өөрт байгаа биднэрт юу вэ? Бүхэл юм биш. Оюулыг тарих, хөл гар, хэлхий гэсэн мэдсэн сурсан бүх юм байна. Тэгэхээр энэ бүгдийг одоо өөрт байгаа зүйлсээр бас талархаад сурах нь нэр төртэй амьдрахын эхний бас том зарчим юм аа гэдэг бүр хүн бас хэлсэн мэлээ. Та нар Google дээр үзээрэй. No hands, no arms, no worries гэд надаа гарч байхгүй, хөлж байхгүй гэхдээ миний амьдрал одоо юу гэдэг санаж тий зовлон шанал бол надад бас байхгүй гэсэн. Тийм видеогаа энийг бас Монгол дигнит хэд дугаар захин моцоор ороод хараа. Залуучууд миний яг одоо ингэ боддог нэг зүйл ба бид нэг ингэ заримдаа зарим зүйл дээр нэг монголчууд ихээрээ зориг дутаа хэлээ гэсэн юм аа хэлж чадахгүй. Үний өдөөс ихцдэг хараа. Жишээлбэл сайн ингэ хин юу хэлмээр ингэ гэхэд бас ингэ нэг зориг дутаад ингэ суугаад. Тэгэхээр ийм зүйлийг бид нэр өнөөдөр бас тэр цаг үе ирсэн шүү. Өөр орон бусад залуучууд ингэхгүй бол бид нар бас юу гэдэг цаг үе Монгол гэж байгаа тэр зүйл маань бас орхигдчих шүү гэж бас таамаглан хэлмээр байна. Тэгээд залуучууд та нарыг бас түрүүн бас хэлжсэн өөр ингээд надтай одоо ингээд өөр бас хин нэгний амьдрал тохиолдсон ч юм уу ямар нэгэн түүх дурсамж хуваалцмаар байгаа тэр зүйлсийг бас залуучууд та бүхнийг ингээд хуваалцаасаа гэж бодож байна л да. Тэгээд микрофон бол нээлттэй байгаа гараа өргөдөг ч юм ямар нэгэн байдлаар за хэрэг байхгүй бол байдлаа зөвхөлийг ороод нөмөдийг ашиглаад зүг хэлүүлээ гэж бодож байна. Ana baja y pisna, ¿sabes o no? Va a ir tarde. Баг интерстер ирч нэр төрөнд чанд лекц уншаад байгаа гэж бид яваад байна. Та яг идэвхтэй оролцсон шүү за. За. Та нар пенер гэж мэдвгүй? Пенер. Мэдвгүй? Сонссон уу? Пенер. Пенер. Пионер гэж юм уу? Пионер. Пионер. Буруу хэлээд нүвэ. Пионер. Пионер за. Пионер мэдвгүй? Сонсоогүй. А бид чинь пионер гэсэн үг байна. Пионер гэсэн үг. Ямар хэцүү үг гэж олон зүйл хэлээгүй шээ. Та яг бүр аахгүй байна. Пионер хүн гэж ямар хүн байдгийг мэдвгүй. Төгс хүн байхгүй тийм. Яг нөгөө Ленин заасан замаар коммунист намын гишүүн, коммунист болохоор бэлгийг гэж байгаа залуу үеийн халаа бүх юм төгс. Хичээлээ төгс хийдэг. Юусвол үс өмсөө төгс самцсан. Юусвол ямар ч алдаагүй яг 4-2 гар 2 хүлдэг яг тийм үнийг хэлдэг тийм. Нэг тийм хүмүүсийг олохын тулд байсан тийм нэг арга гэдэг үг тийм нэг модель загварахгүй пенер тэгээ бүх хүүхдүүд байсан. А гэхдээ миний хэлэх гээд байгаа юм бол пенер гэдэг нь төгс төгөлдөр зүйл чинь бидний ярих гэдэг нь нэр төр биш шүү. Биш. Тэр бол төгс төгөлдөр нэр төр гэж байгаа бол төгс төгөлдөр зүйл биш. Нэр төр гэж байгаа тийм бидний ярих гэдэг нь тийм одоо бид нар магадгүй гоё гоё жишээ ярингууд
нэг л их бидрээс хол мондог хүн мондог загвар нэг тийм имийг нэр төр гэх гээд очсон бодож магадгүй би энийг хэлж байна да. Нэр төр гэж бод хүн болгонд байгаа. Тэрийг хамгийн гол нь өөрөө олоод жижиг жигсэн юм дээрээ ингээд заавал өөртөө ихтэйгээр тэрийг өөрийн сүлж өөрийнхөө болгож авах хэрэгтэй. Тэгэх юм бол бид нар хүн дүүг хэлгээс одоо ингээд гараа өргөөд өөрийнхөө бодлыг хэлгээс айхаа болно. Тэрнээс эхлэх болоход өөртөө ихтэй байдал нэр төртөө байдлаас эхэлнэ. А тэгээд нэр төргээ төрөхөд нэг тийм өөрийн гэсэн нэг тийм хийсвэр самбартай хүн болгон төрж байгаа. Тэр самбарыг юугаар дүрхэх нь тэр хүний эрх. Юу ч дүрхэхгүй ямар ч нэр төрөө хадгалахгүй эрхэмлэхгүй явж байгаа хүн бол тэр нь хов осно дуусна. А тэрэн дээр айлах олон гоё үг хүчиж өөрөө өөртөө зохиол бичиж байгаа хүн бол нэр төртөөр тэр амьдралаа дуусгаж байна гэсэн үг. Жишээ нь өчигдрийн нөх хиний клуб дээр би нэг жишээ ярьсан тийм. Санжин нэг эртний грек төлөө ром би одоо яг юуг нь санддаггүй. Нэг алдартай байшин шатаасан хүн байдаг. Өөрөө түүхэнд нэрээ үлдээх юм бол. Тэгээ тэр хүн түүхэнд нэрээ үлдээсэн. Одоо ингээд түүхийн ном үзэх юм бол нөхөр ноён тэр энэ байшин алдартай байшин шүү дээ. Шатааж тэр гээ нэр нь байгаа. Нэр нь түүхэнд үлдсэн. Гэхдээ бидний толгойд байхгүй байхгүй тийм. Тэгээ өөрөө тэр хүний тэр амьдралтаа үлдээсэн тэр нэр төр гэсэн юм байхгүйсэн. Тийм болохоор бидний толгойд ерөөсөө үлдээгүй. Ойтон ерөөсөө дурсаж үлдээгүй. Зөвхөн түүхийн нэг цаасан дээр л үлдсэн. Тэгээ тэр бол гайхалтай зүйл хийсэн юм шиг, түүхэнд үлдсэн юм шиг болоод яг үнийн хэрэгтэй үлдээгүй зүйл байгаа байхгүй. Бид нар санахгүй тэр хүнийг. Тэгээ тэр бол нэр төргүй байхын нэг жишээ. Тэгээ нэр төр гэж байгаа бол хийсвэр зүйл болохоор тэрийг айл олж эрхэмлээд ингээд тэрийг дүүргээд байх юм бол заавал хүн өөхгүйгээр амьд явах боломжтой. Одоо бидний аав ээж ч юм уу эцэг өвгөлтэй тана санаж байгаа зарим хүмүүсийг санаж байгаа зарим санахгүй. Тэгэхээр аль болох илүү нэр төртөө амьдэрсэн хүмүүсийг бид илүү санадаг гэж би бодоод байна. Энэ хормодор одоо 7 тэрбум хүн байгаа. Тэгэхэд магадгүй өөхөд өнгөрсөн хүмүүсийн тоолгон бол нэг 30-40 тэрбум хүн бос таарна. Гэхдээ 30-40 тэрбум ширхэг нэр төр ингээд одоо бидний нүд амьдэрч байгаа байхгүй. А тэндээс бид нар нэр төртөө амьдэрснүүд энэ санаж байгаа. Бусдыг нь бол санахчгүй мэдчихв. За тэгэл юу яа. Энэ нэр төрлөө ингээд ууса бүхэн болон нэр төр байгаа юм чинь өөртөө хамаагүй бол энэ дээр ингээд самдаа хэлээд ярилцвал яасан юм бэ? Эсвэл одоо заавал нэр төр ярих хэрэгтэй дгүй нэр төргүй жишээг ярьж болно шүү дээ. Негатив юм нэр хамгийн тодорхой юм тийм. За тэгээд бүгд ингээд зоригтой урьж байна. За би нэг зүгээр асуулт тавьт өдэ. Нэр төр гэдэг зүйл нь бидний амьдрал маш чухал үүрэг гүйцэтгэдэг юм байна гэдэг саналтаа нэлж байгаа хүмүүс нь гараар өгдөө. За энэ чи ерөнхийдөө нэг 30% нь. За үлдсэн нь болохоор нэр төр бол нэгч тийм амьдрал чухал зүйл биш байна гэдэг байгаа бодож байгаа хүмүүс үү те. Тэм үү? Тэм гэдэг одоо гараа өргөн шүү. За хандалаша гараад ирэх үү? Гэр энэ дээр би нэг шийдэл мэдгийг хэлж байгаа юм шүү. Гэхдээ цөмөр цагийг зөв ашиглаад амьдрал бол маш хурдтай өрнөдөг. Тийм учраас яриага санал бодлоо гаргаад ярилцаад явуулсан зүг болов гэж бодчих. За чи. А намаг ачис. Ачаахуу ингэж л та ер нь бол ингээд бид нар бол цатгалаа явж чадахгүй. Цатгалаа явахгүй бол хүн өгч. Нэр төргүй бол одоо яваад байж шээ хаал хэдэл тэгэл ингээд яваад байна. Аа хувцлаж болохгүй. Өөр одоо амьдрал сонирхолтой өөр юу дээр аялж болохгүй тийм ээ. Нэр төртэй байна гэж одоо нөгөө миний төрч хэлдэг тэр Робинсон Крузо шиг ингээд аралт дээр ингээд нэр төртэй ганцаараа ингээд гой амьдраад гэж болно. А тэгвэл эсрэг бодолтой юм байна. Одоо адиахууд хариултдаг. За нааша гараад ирэх юм да. Би нөгөө чамайг харж чадахгүй байхгүй. Гар чинь сухалцаад байгаа дөрөв. Нааша гараад. Юу? Англи хэлээр хэлсэн юм гэх юм. Цалцаа гэдэг нь.
нэр төр хүн хоолнд олж идэх гэсэн асуудал яг энэ юун дээр бол энэ ямар ч жишээ биш. Хүн өөрийн нэр төрөөрөө хүнд танигдаж танигдахын тулд тэр нэр хүндээ хадгалж үлдэхин тулд хүн хөдлөмөрлөх ёстой. Ямар нэгэн чухал биш гэдэг асуудал нүгөөсөө өгс негатив өгсгч. Нэр төртөө байж ажиллахын салан оолны хамт олонтой байна. Тэр нэр хүндээ дээшлүүлж чаддгүй ма гэхдээ ядаж бууруулахгүй байх талаас За тэгвэл Атэхүү болон сая сүлт хэлдэг охин болол хоёр өөр талаас нь ярьлаа шүү дээ. За Атэхүү дэмжиж байгаа хүмүүс нь гараа өргөдөө зөв үг гэж байна. За гараа өргөдөө. Та хоёртай сая өргөсөн шүү. Атэхүү. Өшөө манай эндээс дэмжиж байгаа хүмүүс байна уу? Багхгүй. Чамаа хингэл оож гарах юм байна. Зол заяа зөв байна да гэж бодож байгаа хүмүүс байна уу? Зол заяа. За зөрхтөө ингэ гараа ингэ яц. Начиг одоо энэ ч нэг ингэ чирчгэдэг болсон юм шиг. За. Энэ хавар ерөнхийдөө юу ч болохгүй байна уу те? Яасан ч яах вэ те? Олохын давчаа гэх. Тэгж бодож байна уу? Сайн. Эсвэл наранд айгүй хэцүү байна уу ноцороо? Энэ хавар ерөн жоохон цөөхөн юм суул. Бүүр ноцорчсон сууж байна. Халуун наранд айгүй хэцүү байдаг байна те. Нэр төр хадгалах ч хэцүү ингэ. Яаж хүн ер нь ингэ юм ярьж байхад нэр төртэйгээр зүрмэлэх вэ? За. Тэгэхээр би зүгээр ингэж бодчихлаа. Нэр төр яг уу зарим хүмүүсийн хувьд бол нэр төр нь илүү хоолноосоо мөнгнөөсөө эд төрөнгнөөс илүү чухал байдгаа гэж. Бид их орон гэж нэг хэл ярьдаг шүү дээ. Ер нь бол шаардлага гарвал очиод их орныхоо төлөө амиа тавьсан ч яах вэ? Тэгээ би яг уу нэр төрийг нэлээ өргөн хугацаанаар та нар бас хүлээж авч ойлгоосаа гэж үсэж байгаа. Өнөөдөр Монгол гэсэн нэрийг бид нар дэлхийд өмнө манай өвөгдөөс нэгт дуусгаад хоёрдугаар тэмцээд буцаад алдсан байсаа хчлөөгөө аваад тунхаглаад хараат бус эрхчлөөтэй нэгэн том газар нутагтаа а тэгээд дотор нь нэгэн их нэр төртэй цөөхөн ч гэсэн амьдрал ажилла нэр төртэй аваад явдаг юм хүмүүсийг үлдээгээд бидэнд өгсөн байж байна. Өнөөдөр би энэ ч та бүхэнтэй нэрэ хэлж штэ. Би болохоор яг тодорхой хэмжээнд энэ хэрэгтэй зүйл болоо гэж бодоод байна. Ягаад гэвэл тэгэхээр бид нар сургуульд байна. Та нар оёт юм байна. Оёотнууд яадаг вэ? Юм сурах гэж энэ ч сууж байгаа. Сурддаг юм хин зааж өгдөө. Өмнөх үеийнх нь багш нар. А тэгвэл өнөөдөр би цаг ажиллаа алдаад энэ ч хэл дэмий цагаа өнгөрүүлж яах гэж бодохгүй. Бидний өвөгдөөс бидэнд маа Монгол гэдэг нэрийг нүүбл бүртгэлтэй тэр дансыг энэ их том газар нутгийг газар доор нь нүүрс, алт, баялаг бүх юмыг газар дээрх тэр гоо үзэсгэлэнтэй байгальтай ийм сайхан уучим сэтгэлтэй ард түмэнтэй нөхцөл. А бид нар дараагийнхаа хойч үед юу өгөх ёстой вэ гэдэг талаас нь асуудлыг бодож хандаж ажиллах хэрэгтэй, амьдрах хэрэгтэй гэдээ би залгаж зориулж байгаа юм. Зөвхөн өнөөдөр бид нар ингээд сайхан яваад байж байгаа нь болж байна гэдэг байдлаар асуудал хандж болохгүй. Би цатгалан байж байгаа бол бусд нь яах вэ гэж хандж болохгүй. Бид нарын өмнө явцсан хүмүүс бидний өмнө өндөр хариуцлага ухамсарлаа үүргээ 100% биелүүлээд бидэнд хүлээлгэж өгсөн. Одоо бидэн дээр энэ хариуцлага ирсэн учраас би та бүхэнд энэ залуучууд өөрийнхөө цагийг мэддэг чаддаг бүхий зүйлэг хамгийн гол нэг эргэлзээ та бүхний сэтгэл дотор нэг эргэлзээ төрөөсөн юу чухал юм юу чухал бос юм гэдгийг ойлгох тэрнийг сонирхох эргэлзээ төрөөсөө гэдэг үгнээс өнөөдөр энэ яриаг хийж байгаа байхгүй яг бол юм 100% итгэлтэй байж болно а гэхдээ 100% итгэлтэй байж байгаа юмдаа нэг өдөр нэг хүн очиод нэг чулуу шидэнгүн эргэлзээ төрөл тэр нь үжи нэг тодорхой хэмжээнд тий өөрөө нөө зорьсон зорилготой амжилтанд хүрэх байгаа болов уу гэж бодож байгаа. Энийг манай энэ хамт олон манай оюутны холбооны манлайлагч залуучууд дэмжиж өнөөдөр энэ чинь байж байгаа болов уу гэж бодож байгаа. Нэр төр үнэхээр чухал зүйл. Нэр төрөө алдвал бид нар өөрөө өөрийгөө унах чадахгүй хүнийг гаднаас хүн унахгүй.
санд ажиллах. Чи өөрөө өөрийгөө дотроо үн цэнэ тогтоогоод өөрийнхөө үнэлэмжийг үн цэнэ нэр төрөө тогтоосны үндсэндээр тэр хэмжээ бусад хүмүүс чиний нэр төрийг үнэлж чиний нэр хүнд тодорхой хэмжээнд тэр хэрвээ чи ялангуяа тэр үнэт зүйл өвөө дэлгэрүүлээд тэр зарчим чиг шумаа бариад ажиллаж чадвал бусад хүмүүс чиний ажлын үр дүнд бий болж байгаа зүйлийг үнэлж түүнээс дагуулад чамааг үнэлж тэгээд чиний амьдрал тавих гол зорилго мөрөөдөл чинь биелэх зөвхөн цатгалан явна гэдэг бол хүний гол одоо амьдралын зорилго байх ёсгүй. Хүн бол нөгөө адгуус амьднаас юугаар ялгаатай вэ гэхлээр хоолнол болж байвал тэгээд нөхөн өрчхөн тэр үйлдэлүүдийг хийгээл явж байвал болдог гэдэг зүйлээр бол арай ялгаатай. Бид нэр хүн гэдэг чанар маань өөр дандан илүү гэгээлэг зүйл бидэнд зориг мөрөөдөл тэмүүлэл байдаг гэдгээр тэгээ ухамсартай сонголт хийдэг гэдгээр амьднаас ялгаатай. Тэгэхээр бий болж байвал биний гэж сатгалан байвал би хоолтой байвал надад тэр хүнийг толгой дээр нь гიშгээ карьераа хийх мөнгө олж авах эндээс юм хулгайлах тэнд худлаа хийх энэ ч одоо нуун дарагдуулж байгаад нэг албан тушаалд үрчих гэдэг тийм харилцаа энэ нийгэм төсөл бид бүхэн тохирно. Бидний үр өгөө тохирно. Манай улс орон сүл тохирно. Тэгээд өнөөдөр гарч байгаа шийдвэр нь миний бий болох гээд байгаа гэр бүл. Миний хүүхдүүд над шиг юм насан дээр 20 30 нас хүрээд ямар нийгэмд амьдрах юм бэ гэдгийг ямагт өдөр тутамдаа санаж сонсож устдыг хүндэлж устдын үзэл бодлыг хүндлэх устдын эрх ашигыг хүндэлж амьдрснаа бидний миний өөрийн ч гэсэн амьдрал илүү сайн сайхан болно. А тэгээд энэ цаг үеийг эзлээд 20 дугаар зууны эхний хагасд амьдарч байгаа бид хэд 20 дугаар зууны дараагийн хагасд амьдрах хүмүүс 21 дугаар уучлаарай 21 дугаар зууны эхний хагас 2 дугаар хагас 22 23 дугаар зуунд амьдрах хүмүүс илүү тийм гэгээлэг сайн сайхнаар дуусахдах болно. Яг тэгвэл энэ бие мөхс ямар нэр гэдэг вэ? Харин дуусах нэр мөх гэдэг тийм үг. Энэ утгаар нь цөмөрөө энэ нэр төрөлт байх байхгүй гэдэг дээр эргэлзээг аляах уу тайлагдуул. Тайлагд чадаг байна арай. Тайлагдсан. Өөр арай жоох эргэлзэж байгаа хүмүүс байна уу? Бид нар цөмөрөө тал талаас нь энэ асуудлыг авч байгаа барьж байгаа балбаа үннийг олоод авчвал бидний нөө нэр төр гэдэг энэ эрэл өнөөдөр эхлээсэн энэ аян өнөөдөр эхлээсэн гэж би хүсэж байгаа юм шүү. Тэгэ энийг бол би оюутан бүртээ Монголын оюутны холбооны ерөнхийлөгчийн хувьд тодорхой хэмжээнд одоо даалгавар өгч юм гэдэг байдлаар хүлээж аваа. Энэ талаар та нар YouTube дээр ороод манай энэ Монгол Dignity.org гэдэг сайт руу ороод дэлхийн даяарын аян өрнөд байгаа Global Dignity.org гэдэг сайтаар ороод энэ төрлийн энэ асуудлаар юу дэлхийн бусад залуучууд юу гэж бодож байгаа юм гэдэг талаар бидээр нэр төр дигнити гэдэг зүйл бизнес амьдрал банк байсан учраас өнөөдөр дэлхийн эдийн засгийн хямрал бидний хэмэрсэн. Зөвхөн мөнгөний төлөө бизнесийн мандалагчд тэмцэж эхэлсэн. Юу ч хамаагүй. Тэр мөнгөнд л хүрч байвал ашигал хийж байвал энэ жилийн баланс тайлан маань ашигтай гарч байвал олж байна гэсэн чинь энэ жилийн ашиг баланс нь сайн гардаг. Дараа жил нөгөө нэг худалдаа авах чад ампуур болсон. Байшингийн хураахад орсон. Итгэл багахгүй болсон. Тэнгүүд 2007 онд ашигтай ажилласан банкуд 2008 онд ашиггүй ажилласан. Тэгсэн чинь тэр нь дэлхийн нийтийн итгэлийн хоорондоо нөгөө бизнес зах зээл гэдэг чинь ингээд итгэлцэлдэр дулгуурлагдав. Тэр итгэлцлийн тогтолцоо багахгүй нурч эхлэв. Өөрөө дэлхийн эдийн засгийн ямарлын хүний үнэт зүйлсийн ямарл болж хувраа. Өнөөдөр энэ хямралын үр дагавар нь бүрэн тайлагдаж байна. YouTube дээр тэр манай мэдээлэгч гисэн гарч ирсэн нэг хятад хоёр настай хүүхэд нэг зам дээр ингээд эцэг их юм дэлгүүр ороод хүүхэд нь төөрөө зам дээр гараад ирэхгүй. Тэгсэн чинь зам дээр нэг юм камер өс юм байна л да. Тэр хүүхдээ ингээд яг тэр замыг ингээд харуулж байгаа. Тэгсэн чинь нэг юм ачааны машин автобус
айлж явах ингээд хурч ирээд тэр хүүхдийг мөргөөд дайраад зогсчихж байгаа байхгүй. Тэгэд нэг 3 секунд зогссноо дахиад нөгөө урт дугуугаар дайрсан байж гэж хойд дугуугаараа дайраад зогссон мэдсэн. Тэгсэн нь дайраад ингээд өнгөрөө явчих. Айн шиг таа. Тэрийг та нар энэ YouTube дээрээ сонгоод үзчихээр ялтай мэдээгээр бүтнээрээ гаргацсан байл. Харсан байна уу гараар үүтэ. Нэлээ олон гарсан байна. Доктор сэртимэр байгаач. А тэгвэл өнөөдөр нөгөө дигнити гэдэг зүйлээ алдсан явд нь тэр жолоочтойч байна гэж. Гараар тэмээ 14 хүн тэр хүүхдээ хажуугаар нэг өнгөрч байгаа хараад ингээд хоёр хүн настай өгөн. Охин 14 хүн та нар боддоо. Ингээ хажуугаар 15-6 минут гэсэн үг. Ингээ хажуугаар нэг өнгөрөөд ингээчэл. Хүүхдтэйгээ ээж хүн ингээ хажуугаар нэг өнгөрч байгаа. Хүүхд нь хараад ингээ заагаад байхад ээж нь ингээчэл хүүхдтэй татаа яваад байна. Тэгээ тэр үгэнд асуурцсан юм шиг байна л да. 10 сарын 13-нд болсон юм байна лхгүй дөнгөс сайхан. Тэгээд амьд байна те одоо. Би өчигдөр харсан чи ямар ч хаасгүй болсон. Тэгээ нэг авгаа Орхиан төрчрээд ингээд зогсоод а тэрний дараа нь бүр амшиг тэр нэг машинтай нэг хөнгөн машинтай хүн хүрчээд харчаад үлийн дараа яваад очихоо нөгөө нэг дарилцсан хөх гэж өвчөж байгаа. Тэгэхээр тэр бол бид нар амьдралдаа хүлэн зөвшөөрч болохгүй. Яавч хүлэн зөвшөөрч болохгүй хүний ёсонд нийцэхгүй тийм явлаа. Энэ талаас нь та нар асуултыг бодож үзээ. Дараа хин нэг нь тусламж ирээд энэ чинь ингээд годомжинд бид нар фенер уухад бол ярьдаг байсан л та. Чичээ тайлтаа ингээд зам гарч чадахгүй байсан бол туслаач гэв. Тэгэхээр өмнөх нийгэм болохгүй байсан юм зөндөө байсан. Гэхдээ болж байсан сайхан хүнлэг, инэрэнгүү зүйлийг бид нар мартаж болохгүй. Бүхнийг өгөөсгөх болохгүй. Ер нь бол тулших бол тийм юм. А хин нэг нь тусламж ирээд ялангуяа чамаас хүчгүй дараа сул дараа хүн байж бол тэр нь манай оюутнууд ямар ч ус очоод туслах тэр хүч тэнхээт сэтгэлийн тэмдэг байгаа гэдэгт бол би 100% итгэлтэй. Чи хэлэх зүйл нь энэ дэр нэмээд. За, гараад. Яг та жоохон хүчээр тулахгүй бол нэ ерөнхийдөгч байгаа нэг ерөөр гарай гаргахгүй бол. Тэдгээр хурсаа. Хорхоо. За ясна. Тэсний дүгт олоодс. Хараад сэтгэлдээ ч гэсэн шууд. Намайг ихтэй гэдэг. Би энэ YouTube-ийгээ үзэж байхдаа сэтгэл их хүн ани хэцүү байсан л та. Яг юм. Манай Монголд болоод нөгөө нэг хөвшин хүмүүсийг ч гэсэн залуучууд чинь яаж яаж хажуугаар зам гарах гэж чинь нөгөө нэг хажуунаас нь бариад та зам гарах гэж байгаа юм. Хажуунаас нь бариад зам гаргаад өчтөв л хятад хүмүүс боллоо шал эсэргээрээ шууд харсан гэсэн заа заа нэг үсэн өнгөрсөн юм чинь дайцсан юм чинь өнгөрсөн юм чинь одоо энэ хүний чинь хятадч бол нэгдэг юм байна л да. Ийм хэрэг болчих юм болоод тэр хүн нь ерөөсөө одоо багасаа ч юм уу юу яцгаад эвдэрчих нөгөө ингээд бертэл мертэй гимччих юм бол тэр хүний өхөн өхтөл нь тижээх үрэхтэй байд юм байна л да. Тийм болохоор нэг мөсөн өөртөө ингээд шарам оронд явцсан ч гэсэн ард нь ар гэрээхэнд нь хэцүү гэж бодоод нэг мөсөн ерөөсөө гүд ингээд гүцэж идэе гэж бодоод тэгэл тэр жигээр нь ерөөсөө зогс харсан ч гэсэн хараагүй юм шиг шууд тэгэл дуусгаад өнгөрөвчдөг тийм л юм. За тэгэхээр яг энэ хятад Монголдоч биш болов зүгээр л ер нь би Америкт болж исэн нэг явдлыг бас харж исэн л да нэг эрэгтэй залуу нэг том залуу орж ирээд зодж байгаа байхгүй. Тэгэхээр томоо гэж эрстран 30-40 хүн зогсож байгаа. Хэн ч дундуур нэг хүнийг алж байгаа байхгүй юм даа. Тэгэхээр тэр хүний өөрөө ингээд нөгөө яг амиа бодсон. За би л хөртчихгүйс би л зохиолчихгүйс гэдэг юм тийм юм байдаг юм байна. Яг энэ бол буруу зүйл биш. Гэхдээ бодол болгоо ямарваа нэгэн шударга хүс зүйлийг харуул. Тэрний эсрэг босч ирэх, үгээ хэлэх, урдуур нь хөндлөсөх тийм эр зориг чадвар бол манай залууч бол бүрэнгүйц байдаг баха. Тэгэхээр энэ ярианы төгсгөл ч гэсэн та бүхэн нэг түрүүлсэн энэ үнэт зүйлээ олж авах
нэр төрөө эрхэмлэх энэ өдрийг яагаад зохион байгуулаад байгаа юм бол нэр төр гэдгийг илүү оновчтойгоор юу гэж хэлэх вэ гэдэг. Бид түр ноён нуруу гэж хэлсэн шүү дээ. Манай Мэндорших ус хэлжээлээ. Ноён нуруу гэхлээр юу вэ? Ноён нуруу энэ ч одоо хоо ноён нуруутай нүрүү гэж хэлдэг шүү дээ монголчууд. Хаанаас гарсан уу? Аа? За, яаж гарсан гэж танаар төсөөлж байна? Ноён тэгэл нуруу. Ноёны нуруу ямар байх хэвчэ? Аа? Навчиг биш охин шүү дээ. Ийм тэгшин нуруу хэлдэг юм аа тэ. Яагаад ноён хүн тийм тэгшин нуруутай байдаг? Эсвэл бол ингэсний хүн байж гэнэ гэж бодлоо. Энэ хүн бол ноён нуруутай хүн гэж хэлэхгүй үст одоо ингэсэн харсан. За. Тэгэхээр ноён нуруу гэдэг үг хаанаас гарлаа? Би нэр төр гэдгийг чинь өөр нэг хоёр ноён нуруу гэж хэлэх гээд байхгүй. Ноён гэдэг хүн бол үнэхээр нийтдээ нийгэмдээ үлэн зөвшөөрөгдсөн хүчтэй ястаа зоригтой бэлтэ дэмжлэгтэй тийм юм байсан. Тийм үү? Тэр үе яаж алах вэ? Ингээ алах шээ. Тийм үү? Өөртөө итгэлтэй алах. Тэгэхээр ноён нуруутай хүн байна гэдэг маань өөртөө итгэлтэй хин нэгнээс айж имэсэн зүйл байхгүй. Хин нэгнээс ялваа нэг зүйлийг гоох шаардлагагүй. Бүхийг шаардлагагүй. Хатсан өөрөө ингээд хүний нүдний өөдөөс нь ингээ хараад яг эхэлж чагаад харж чагаад юм а ярьчдаг хүнийг хилээд байгаа шүү. Би зүгээр тэгээ шууд одоо бүр махчлаа танарт ноён нуруу гэдэг ойлгууллаа шүү. А тийм хүний дотоод ертөнцийн ямар байна? Ямар байна? Дотоод ертөнцийн өөрөө юм зэх байна. Ягаад гэвэл хэн нэг нь худлаа хийлээгүй, хулгай хийлээгүй, айж эмэхгүй, шударга тэр амьдралдаа тогтоодсон байсан бүхэл зарчимдаа өөр үнэлж явцсан учраас нүд талчаад ах шаардлага байхгүй. Тийм үнийг ноён нуруутай. Ноён нуруутай байх дээр үү? Эсвэл бол эсрэг нь одоо юу байж болох юм бэ? Ер нь ноён нуруутай байя гэж бодож байгаа хүмүүс нь гараар өгч. За тэгвэл шүү дээ энэ чи 100% өнөөдөр нэр төрөө эрхэмлэе гэдэг зүйлээр санал нэгтгэх шиг боллоо тийм үү? Тийм үү? Тэгвэл худлаа ярихгүй байх нь Шудрын бос зүйлтэй тааралдуул амьдрал та. Тэрэн дээр ямар ч байсан үгээ хэлчдэг, тэрний засаг талх залруулахын төлөө тэмцчдэг тийм байх ёстой юм байна. Тэгвэл бид нар өөрөө өөртөө шудраг байгаад орой болгон орондоо орохлоо хүмүүс яадаг вэ? Орондоо орох та. Отош. А тухайн өдөртөө нэг ганц нэг юм дээр нэг та хичээлээ хийгээгүй ч байх юм уу? Тэр чи нэг төрвчээ алдсан ч байх юм уу? Тэр найзаагаа гондоодсон ч байх юм уу? Найз залуугаа дормжилсан ч байх юм уу? Ийм болохоор яадаг вэ? А? Нөр үрхгүй. Тэр тэгэхээр өөрөө ямар дүгнэлт хэлэж байгаа. Тийм миний сайн хэлсэн бүх зүйлүүдийг хийхгүйгээр хүн орондоо ороод нэхгүй сайхан сунаагаар сэтгэл хангалуун өдөр нь өглөөнөөс ахуулаад орондоо орт тэр нэг аялал ба шүү дээ. Аян замд ингээд явж яах гэж тооцолтой. Амьдрал чи өөрөө аян зам гэж ярьдаг шүү дээ. Тэр аян замдаа тухайн өдрийнхөө тэр хисхийг хүн сэтгэл дүүрэн хангалуун ямар нэгэн харамсах зүйлгүйгээр өнгөрүүлсэн байж бол ёстой нэр төртэйгээр тухайн үед амьдралаа өнгөрчжээ гэдэг. Болоод маргааш өглөөний ч гэсэн яг тийм байдлаар тэр зарчмынхаа дагуу явчвал хүн амьдралынхаа төгсгөл их сайхан сэтгэл хангалуун яг жинхэнэ утгаараа амьдрсан юм шиг байдаг. Тийм мэдрэмж төртөг гэдэг гүн хандлууд яриад байт юм байна. Стив Джобс хэсэний мундаг хүн нас болсон. А тэр хүн амьд байхдаа өвчин тусаад тэр YouTube дээр бас нөгөө сургууль дээр очиж хэлсэн үгэн дээр хэлдэг шнь. Өдөр болгоныг яаж амьдрах хэвээр гэдэг вэ? А? Өдөр болгоно хүн тийм ээ. Хамгийн сүүлийн өдөр шүү гэдэг байдлаар хандаад амьдрчвал амьдралынхаа эцэс харамсахгүйгээр амьдрсэн байдаг. Мэргэж харах зүйл.
Одоо өнөөдөр биш, өнөөдөр маш сайхан өдөр байгаа. Тэгэд яаж амьдрах хэрэгтэй вэ гэхээр бүрэн дүүрэн амьсгалж, бүрэн дүүрэн хэмжээ бие даачилж, хийж байгаа юмдаа сэтгэлээсээ хандаж, хийхгүй гэдэг юм аа. Миний эцсийн амьдралын эцсийн өдрөөр би нэг аашаахын зүйлээр цаахын зүйлээ хийхгүй шүү дээ. Тэрийг хийхгүйгээр ингээм амьдрч бол амьдрч нь бүрэн дүүрэн. Тэгэхээр өнөөдөр бол бидний амьдралын дөнгөж ингээд эхний өдөр шүү дээ. Гэхдээ тийм хандлагыг би болвол хүний амьдрал аз жаргалаар дүүрэн байх юм. Хамгийн сүүлчийн өдөр гэж бодоод хийхгүй би хамгийн насныхаа маргааш одоо болох байхгүй болно гэж бодвол юу хийхгүй гэдгээ өглөө болон талин тарчих та ботчихжээ гэдэг тийм зөвлөгөө өгсөн байна. Зүг. Тэгвэл амьдрал маань бүрэн гүйцэл бүрэн төгс аз жаргалтай байх ёстой гэж тэр хүн хэлсэн байна. Тэр бол би санал 100% нээлдэг, та бүхэн ч гэсэн 100% нээх бах, цөмөр нэр төр гэдгийн талаар өөр одоо ярих зүйл тэр л байна. Скарат. За нэг зүйл асуучих чадхаа. Хүндлэл бахархал хоёр бол арай ялгаатай байх л да. Хүн хийсэн үйлсээр өөрийнхөө өөртөө байгаа нэг юмар гэв. Нэр төрөөр бахархаж болно. Хоёр өөр ойлголт байх л да. Хүний хийсэн үйлдэлээр нь гавьяагаар нь бусад хүмүүс бас бахархаж болно. Үйлдэл нь өөрөө нэр төртэй байж болж, хүн нь өөрөө нэр төртэй байж болж нэг үндийг олж авах. Тэр нь өөрөө бахархал бахархалтай давхцаад явж иж болдог зүйл байна. Тэгээ өөр асуулт саналтай өгтөн. Баггүй. За ингэвэл тэгвэл одоо цөмөрөө энэ уулзалтыг тодорхой хэмжээнд үрд өрсөлдөнд хүрлээ гэж одоо ганц хоёр зүйлтэй та бүхэнд эргэлзээ төрв. Төрснө. Төрснө. За тэгвэл өнөөдрийн уулзалт би түрүүний хэлсэн их урт аяны эхний одоо юм алхам байгаасаа та нар өдөр тутам амьдралаа сонгож шийдэж явна. Их орн маань Монгол улс маань та бүхнийгээ бас уриалан дуудаж байгаа их бүтээн байгуулалтад оролцооч. Цөмөрөө хамгийн ядуу улс байсан болох өнөөдөр хамгийн баян улс болох үед та нар амьдрна. Та нар бид нар би ч амьд байж гэнэ гэж бодоод байна. Ингээд амьд байхад өнөөдрийн энэ эрдэнэ цэсийн өсөлтөнд монголчуудыг хамгийн ядуу байсан үеэс бид нар одоо насныхаа эцэст монголчууд хамгийн баян улс болоод явах боломжтой болчихж байгаа бол тэр бол гайхамшигтай зүйл. А энэ мөнгө байж болно байхгүй байж болно байхгүй үе санаж нэг төртөө яаж энэ улсаа авч гарч ирж ирснийг дандаа санаж түүнийг үнэлж баян болсон үедээ ч гэсэн энэ нэр төр гэдэг зүйл чинь баялаг болвол яваад өгнө, ирчих болно, явчих болно гэдгийг санаа. Энийг үр хөвгөттэй ч гэсэн найз нөхөддөө дараагийнхаа үед бас над шиг, бид нар шиг шилжүүлж, өглөөж өгөөрэй гэж хүсмээр баярлалаа. Тэгэхээр өнөөдөр сургуулийн баялаг болгоноо төхөн байгуулалтын хүү дайн дэлхийн нэр төр эхлэх өдөрт хүрэлцээ ирсэн Тангийн дэхэд Монголын талбайн хэрэглэгч Ганхуйг мөн түүний да хамтран ажиллаж байгаа хүмүүс та бүхэнд баярсан талархлаа илэрхийлээ. Тэр зэрэг надад хэлээ. Гэвьяа. Тэгэхээр өнөөдөр энэ хэрэгжлэн Орхиг сургуулийн ангийн дарга нарууд ихэнхэн цуглсан байгаа. Тэгээд бас байлын нийлдэл өдөрлөг болж байгаа гэдэг утгаараа Гайлийн ангийн оюутнууд бас түлхүү орж ирсэн байна. Тэгээд ангийнхаа оюутнуудад нэр төр гэж юу вэ гэдэг талаар манай ерөнхийлөгч ярьсан зүйлийг ангийн гэдэг ороод ангийнхаа өхтүүдэд бас хэлж өгөөрэй.